Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын 2 дугаар цэцэрлэг 1991 оны 4 дугаар сарын 3-ны өдөр зөвлөлт холбоот улсын хөрөнгө оруулалтаар 280 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай 12 бүлэг 40 гаруй ажиллагчдаагаар байгуулагдаж байсан түүхтэй. Анхны эрхлэгчээр Батсайхан 1994 оноос боловсролын тэргүүний ажилтан Цэрмаа, 2015 оноос боловсролын тэргүүний ажилтан Хишигмаа арга зүйчээр боловсролын тэргүүний ажилтан Оюун жаргалнаар ажиллаж байна. Анх байгуулагдсан тэр цагаас хойш тус байгууллагын бүтэц зохион байгуулалт, багшлах боловсон хүчин, хүний нөөц бүрэлдэхүүн, тэдний ажлын үр дүн, сургалтын тоног төхөөрөмж, ажиллах орчин нөхцөл сайжирч, өнөөдрийн түвшинд хүрсэн нь аймаг сумын удирдлагуудын дэмжлэг, эцэгчүүдийн гүн туслалцаа, манай хамт олонны хичээл зүтгэл санаачлагын ололт амжилтын илэрхийлэл юм а. Тус цэцэрлэг нь одоогоор 48 багш ажиллагчдаагаар сургуулийн өмнөх боловсролын үйлчлэгийг үзүүлэн ажиллаж байгаа ба 100% мэргэжлийн багшаар хангахснаас гадна зөвлөх багш 1, магистр 2, бакалавр 14, дипломын багш 1 ажиллаж байна. Цэцэрлэгийн мэргэжлийн зэрэгтэй багшийн эзлэх хувь 86.7% түрээд байна. Манай хамт олон дотор төрийн дээд одон алтан гац одонтой 2, төрийн дээд медаль, хөдөлмөрийн хүндэт медаль 3, боловсролын тэргүүний ажилтан 11, санхүүгийн тэргүүний ажилтан 2, соёлын тэргүүний ажилтан 1, спортын мастер 1 ажиллаж байна. Сэлэнгэ аймгийн Сүхбаатар сумын 2 дугаар цэцэрлэг анх 1991 оны 1 сарын 3-ны өдөр зөвлөлт холбоот улсын хөрөнгө оруулалтаар 280 хүүхэд хүлээн авах хүчин чадалтайгаар баригдаж, анх байгуулагдаж, анхны эрхлэгчээр Батсайхан 1994 оноос ардын боловсролын тэргүүний ажилтан Цэрмаа 2015 оноос миний бие ажиллаж байгаа илээ. Анх байгуулагдсан цагаас хойш бол байгууллагын бүтэц зохион байгуулалт, багшлах боловсон хүчний нөөц бүрэлдэхүүн, ажиллах орчин нөхцөл сайжирч өнөөдрийн түвшинд хүрсэн маань сум орон нутгийн аймгийн удирдлагуудын дэмжлэг, эцэгчүүдийн гүн тусалцаа, манай хамт олонны хичээл зүтгэл санаачлагын ололт амжилтын илэрхийлэл юм а. Сэлэнгэ сайхан нутагта амьдарч, ажиллаж, өнгөрсөн түүхийг бүтээлцэж, өнөөдрийн түүхийг дархлалцаж, зон олныхоо гэгээр соёл боловсролын төлөө ажиллаж байгаа нийт багш, сургууль хүмүүжүүлэгч, соёл урлаг спортын ажилтнууд, нийт сэлэнгчүүд та бүхэндээ Сэлэнгэ аймагт боловсрол соёл урлагийн газар үүсч хөгжсөний түүхт 60 жилийн ойн баярын халуун мэндчилгээг дэвшүүлье. Манай хамт олонны сүүлийн 3 жилийн амжилтаас товч дөрдвөл 2016 онд хөгжмийн багш инхтуул сайн хөгжүүлэх үйл ажиллагаа сайн туршлах улсын зөвлөгөөнд амжилттай оролцож үндэсний хэмжээнд туршлагаа түгээн дэлгэрүүлсэн. 2017 онд эрүүл мэндийг дэмжигч байгууллага, 2017-2018 онд бүс аймаг зохион байгуулагдсан сайн хөгжүүлэх үйл ажиллагаанд багш наран цэцэг оролцож өөрийн мэргэжлийн арга туршлагаа түгээн дэлгэрүүлж тэргүүлсэн. 2017 онд Сэлэнгэ аймгийн залуу багш нарын дунд зохион байгуулагддаг Ур авьяас мэргэжлийн уралдаан залуу багш наран цэцэг тусгай байр, 2018 онд Сэлэнгэ аймгийн залуу багш нарын дунд зохион байгуулагддаг Ур авьяас мэргэжлийн уралдаан залуу багш наран цэцэг, мөнх цэцэг, оюун цэцэг, наран цэцэг тунгалаг нар багаараа оролцож тусгай байр. 2018 онд ногоон сэлэнг хөдөлгөөний хүрээнд байгууллагын гадна болон дотоод орчныг цэцэгжүүлэх, моджуулах, эко орчин бүрдүүлж аймагт тэргүүлж ногоон төглийн эзэн байгуулгаар 2018 онд тэргүүлэх мэргэжлийн зэрэгтэй арга зүйч багш Оюун жаргал, багш Саран туяа, Дэлгэрмаа, Амар жаргал, Амгалан, хөгжмийн багш инхтуул нар 1-5 дахь жилдээ ажиллаж байгаа Сэлэнгэ аймгийн залуу багш нарт багшийн багшлах арга зүй сайжруулахын сэдвт сургалт зохион байгуулж явуулсан. 2016, 2017, 2018 онуудад жил бүр уламжлал болгон бүсийн хэмжээнд зохион байгуулагддаг бүсийн аврах шалгаруулах урлаг спортын тэмцээн тэргүүлж 1-2 дугаар байруудад шалгарч цом, алт, мөнгөн медаль хүртсэн. 2019 онд Дархан уул аймаг Төвийн бүсийн аймагуудын Булган, Эрдэнэ, Дархан, Сэлэнгэ аймагуудын хөгжмийн багш нарын дунд зохион байгуулагдсан хамттай хөгжийн уулзалт зөвлөгөөнд хөгжмийн багш инхтуул өөрийн туршлагаа түгээн дэлгэрүүлсэн юм а. Манай хамт олон 2018-аас 2019 оны хичээлийн жилийг багш хөгжлийг дэмжих жил болгон зарлаж, сургалтын чанарыг ахиулъя гэсэн зорилгыг дэвшүүлэн ажиллаж байна. Энэ хичээлийн жил Сүхбаатар сумын 2-5 насны сургуулийн өмнөх боловсролд хамрагдуул зохих хүүхдүүдээс 433 хүүхдийг 12 бүлэгт үндсэн сургалтанд, сургуулийн өмнөх боловсролын сургалтын чанар хүртээмжийг нэмэгдүүлэх хөдөөгийн аслагдсан суурьнд амьдарч байгаа ба бага насны хүүхдтэй малчин өрхийн болон амжиргааны түвшин доогуур өрхийн хүүхдийг хамруулах зорилгоор 24 цагийн үйл ажиллагаатай 2 бүлэгт 40 хүүхэд нийт 473
хүүхэд хамруулан сургуулийн өмнөх боловсролын үйлчилгээ үзүүлэх ажлыг дэмжин ажиллаж байна. Манай цэцэрлэгт бол 15 багштай, үүнээс бүлгийн 14 хөгжмийн 1 багштай, 14 бүлэгтэй, өдрийн 12, 24-ийн 2 бүлэгтэй байдаг. Манай багш нарын 89.6% нь бол мэргэжлийн зэрэгтэй багш нар байдаг. Тэргүүлэх 8, заах арга зүйч 6 багш, сөүлэх 1 магистр 3 багш ажиллаж байна. Манай багш нарын дээд мэргэжилтэд боловсон хүч нар хангагдсан байгаа. Багш нарын маань заах арга нэгдлийн ажлыг бол одоо жил улирал сараар төлөвлөн явуулдаг. 7 хоногт нэг удаа заах арга нэгдлийн ажлыг зохион байгуулж явуулахдаа багш нарын заах арга ур чадварыг дээшлүүлэхэд голлон анхаарал ажилладаг. Манай багш нар бол одоо баг 3, дундын 2, ахлахын 3, бэлтгэлийн 3 гэсэн 4 секцтэй байдаг. Энэ секцээр бол бүгдээрээ багш нар бол багаараа хамтарч одоо үйл ажиллагаа сургалтын хөтөлбөр боловсруулан ажилладаг. Хүүхдээс суралцах тоглонгоо хөгжих гэсэн үзэл баримтлалыг бид нэр баримтлан хүүхдийг тоглох явцад нь хөгжүүлэх гэсэн гол агуулгаар сургалтын хөтөлбөрөөр боловсруулан ажилладаг. Үүний үндсэн дээр манай багш нар бол одоо бага бүлэг, дунд бүлэг, ахлах бэлтгэл бүлгийн багш нар бол одоо хүүхдийн нас сэтгэхүйн онцлог тохирсон сэдвийг боловсруулан сургалтын үйл ажиллагааг явуулдаг. Манай багш нар бол одоо сургуулийн өмнөх боловсролын цөм хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байна. Үүний үндсэн дээр хүүхдэд наривчлсан бичтэй судалгааг жилд 2 удаа хийдэг. Энэ судалгаагаа одоо жилд 2 удаа хийсний үндсэн дээр багш нарын зөвлөлийн хурлаар хэлэлцээд одоо хүүхдэд ямар ахиц амжилт гарсан бай, цаашид яаж ажиллах вэ гэдгийг одоо бүгдээрээ зөвлөлийн хурлаараа хэлэлцэж ярилцаад сургалтын хөтөлбөртөө юуг нь тусах вэ гэдгийг одоо бүгдээрээ төлөвлөн ажилладаг юм байгаамаа. Манай хамт олон сургуулийн өмнөх боловсролын сургалтын цөм хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэн хүүхэд нэг бүрийн хүсэл сонирхлын дагуу сонголт хийх нөхцөлийг бүрдүүлэн тоглонгоо суралцах үйлийг дэмжин авьяасыг нээн хөгжүүлснээр өөрөө өөртөө итгэх итгэлтэй бие даасан чанарыг хөгжүүлж баяр бахархал дүүрэн ирээдүйн зөв Монгол хүүхдэд төлөвшүүлж хөгжүүлнэ гэсэн эрхэм зорилгыг дэвшүүлэн хүүхэд нэг бүрийг хөгжүүлэн хөгжих нөхцөл болцоог бүрдүүлэн сургалтын таатай орчин эрүүл аюулгүй байдлыг ханган ажиллаж байна. Багш бүр хүүхдийг судлан хүүхдэд ойр дотно тоглоом, алтан намар, хоол хүнс, баяр шинжил, шагаа, хөрш, найз, тээврийн хэрэгсэл, ус, цэцэг зэрэг сэдвүүдийг сонгоовч суралцгаан 6 чиглэлээр сургалтын хөтөлбөр арга зүйгээ боловсруулан хэрэгжүүлж хүүхэд нэг бүрийн хөгжлийн акцийг судлан дүгнэж ажиллахаас гадна авьяасыг нээн хөгжүүлж хүүхдийн дунд цэнгэнд бүжиг, найрал дуу, сэтгэхүй хөгжүүлэх, уралхуй, гимнастик, төгөлдөр хуур, дуу, шүлэг, ардын уламжлалт, тоглоом наадга зэрэг 10 гаруй дугууланд 341 хүүхдийг хамруулан жилд 2 удаа эцэг эхтэн тайлагнан ажиллаж байна. Мөн хүүхдийн дунд гар угаах, шүд угаах, аян, хөдөлгөөн, эрүүл байхын үндэс, алтан намар, Монгол бахархал, уран жиргээ, цотгор хүү, үндэсний бүх зэрэг үйл ажиллагааг зохион байгуулан явуулж хүүхдийг маасаар хамруулан оролцуулснаар хүүхэд бүр бие биесээ суралцсан хөгжиж байна. 25 дахь жилдээ би сургуулийн өмнөх боловсролын цөм хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Энэ хугацаанд 8 удаа төгсөл хийж 300 гаруй хүүхдийг сургууль бэлтгэе өгсөн байгаа. Хүүхд бүрийн онцлог өөр өөр байдаг учраас тухайн хүүхдийн чадвар тохируулан тоглоомын аргаар хүүхд бүрийг хөгжүүлэх үйл ажиллагаагаа суралцсан 6 чиглэлээр төлөвлөн сар бүр төлөвлөн ажилладаг байгаа. Мөн хүүхдийнхээ сурч мэдсэн зүйлийг эцэг эхтэй чөлөөтэй нээлттэй сурталчилж байдаг болохоор эцэг эхчүүд маань бидний үйл ажиллагаанд маш их сэтгэл хангалуун байдаг. Мөн бүлгийн хүүхдүүдийн дунд даан тоглох, уран зураг зурах чадварыг нэмэгдүүлэхэд голлон анхаарч ажиллаж байгаа. За манай бүлэг 5-6 насны сургуулийн өмнөх насны хүүхдүүд байгаа. Би энэ хүүхдүүдэд нэг сургууль бэлтгэж байгаа болохоор цэвэр таниулахын тулд хүүхд нэг тоглоомоос суралцах зорилгын үрэл хүүхдэд аливаа зүйлийг тоглож байгаа мөртлөө цэврээр нүдэх. Тоглож байгаа мөртлөө дүлсээр нүдэх. Тоглож байгаа мөртлөө би энэтэйгээ харьцах дэм чадваруудыг олохын тулд би энэ гарын доорх материал ашиглаад ангийнхаа хүүхдүүдэд ингээд тоглоом туслах багшийнхаа хамт хийж бэлдсэн байгаа. Хүүхдүүд одоо энэ тоглолцоороо болохоор цэврээр хурдан нүдлэх, арын дотор нэмж хасах болохыг хурдан хийх. Тэгээ найз нөхдөйгөө гимнастик тоглох, өнгө дүлс нүдлэх гэсэн чадваруудыг олгоно. За манай анги бол ахлахын вэ бүлэг байна. Одоо нөгөө хүүхдийн одоо нөгөө жижиг гарын булчин хөгжүүлэхэд одоо нөгөө хүүхдүүдэд үсээ шүлжих, уцаа үүдэх, товчлох тийм
хүүхдэд хэлж чаддгүй байсан. Багш нар ийм бүтээл хийснээс одоо хүүхдэд одоо үсээ шүлжиж чадж байна, гутлаа өвдөж сурж байна, мөн товчид сурж байгаа. Энэ бол одоо нөгөө хүүхдүүд нөгөө 115 асуултын дагуу ийм бүтээл хийсэн байгаа. Энэ бүтээл хүүхдүүд маань одоо ангийн хүүхдүүд маань ихэнх нь ер нь гутлаа өвдөж, үсээ шүлжиж, одоо мөн хувцаа товчилж, тайлж, үдэж, дэс дараалан тавих ийм дадал хөвшөд болгож байгаа. За ингээд гарын доорх материал одоо суралцсан 6 чиглэлээр одоо хүүхдүүд тэгэхээр нас бие сэтгүүн онцлогт тохируулаад одоо сонирхол татхууц мөн бүтээлч үйл ажиллагаанд ашиглахаар ийм тарах материалуудыг хийдэг байгаа. Үүгээрээ болохоор төрөл бүрийн үлгэрийг одоо эсхийг ашиглаж мөн одоо бит үзүүлэнг ашиглаж бас хийдэг байгаа. Дээрээс нь одоо тооны бүтцийг бол олон энийг бол тооны бүтц болон мөн нэмэх хасах үйлдэлээр ашигладаг байгаа. Одоо энэ бүтч нь одоо их багыг олох. Энд одоо хэдэн жимс наасан байна. Энд одоо хэдэн ширхэг банан наасан байна гэх чиглэлээр ингээд их багыг олох, мөн нэмэх хасах үйлдэлээр ингээд хариуг олж ингээд бас ашигладаг байгаа. За бас мөн бүтц болгож ашигладаг байгаа. Энийг 9-ийн бүтцэгт чи одоо хэд задрах ууч гэх жишээтэй. Мөн хаял материалыг ашиглаад одоо хичээлийн хэрэглэгдэхүүн болгож одоо жишээ нь одоо энэ сонинг ашиглаад одоо тээврийн хэрэгсэл гэдэг үйл ажиллагаандаа бас ингээд одоо яаралтай тусламжийн үйл ажиллагаа гэдэг 3 төрөл байдаг. Түүндээ мөн ийм сонио ашиглаад одоо энэ гарын доорх материалэр нь галын машин мөн биеийн тамир хөгжүүлэх үйл ажиллагаанд одоо бөмбөг хийх ийм сагс энэ мэтчил ингээд олон төрлөөр ингээд ашигладаг байгаа. За жишээ нь одоо ийм хаягдл савыг ашиглаад одоо энд нь одоо өдөс хөвлөх, нөхлөх одоо зориултаар одоо ийм олон бас ийм тарах материалыг бас хийдэг байгаа. За мөн тооны бүтц болон үнийг болохоор нэмэх хасах үйл эхлээ бүтцээ мэдсэн байхад бол хүүхэд маань дараагийн үйл ажиллагаа болох нэмэх хасах үйлдэл рүү ордог. Энэ болохоор бас гарын доорх материалыг ашиглаад, хойтлолт нь бол панерыг ашиглаад, уртл нь бол өнгийн янз бүрийн даав эсгийг ингээ ашиглаад ийм бүтцүүдийг бас ингэж хийсэн байгаа. Энэ одоо ингээд тосны савыг ашиглаад одоо гахаан 3 тоорог хийх жишээтэй, мөн сүүдэр жүжгийг ашиглаад, хар ватмыг ашиглаад хийх жишээтэй. За эдгээрээ бол тухайн үйл ажиллагаанд ашиглачаад дараа нь өөрийнхөө цэцэрлэгийн болон гаднаас ирж байгаа багш болон сургалтын арга зүйн юугаар ингээд багш нарт бас ингээд танилцуулдаг байгаа. Одоо жишээ нь энэ одоо бидний нэг хэрэггүй багш нар бидний одоо хэрэглээд хайцсан нэг хавцнууд гэдэг тэрийг одоо янз бүрийн хэлбэр төрс оруулаад үүнийг өдөх, сөвлөх аргачлал мөн оруулах. Дээрээс нь ундааны савыг бас ингэж онгойлгох сурах жишээтэй. Үүгээрээ одоо нэг хүүхд өөрийн хэрэгцээ сонирхол нийцсэн идэж явах зөвлөндөө хүртэл хүрэх. Дээрээс нь гарын жижиг булчин хөгжих ийм зориултаар бас ашигладаг байгаа. Мөн уламжлалт арга сэргээхийн тулд одоо Монгол гэрийн бүтцийг танилцуулангаа үүндээ болохоор шагаан ам тоглоомыг одоо ингэ хийсэн байгаа. За тэгээ энэ хүү ингээд хаягдл сонинг ашиглаад ингээд хийх явцтай бол цэцэрлэгийн нийт одоо багш нартаа заа сургаад сургалтыг зохион байгуулад дээрээс нь мөн улаан үдээс ирсэн бүрээд багш нарт бас ингэж тодорхой хэмжээнийхээ өөрийн бас ингэж арга зүгээсээ бас ингэж зааж өгөөд ингэж үзэсгэлэн гаргаад ингэж явуулсан байгаа. За манай анги одоо энэ жил одоо дунд ангитайгаа нодлоо одоо бэлтгэл анги төгсгсөн байгаа. Би одоо ингээд дунд ангийн хүүхдүүдээ багаас нь одоо ингээд аялсан тоглоом сэтгүү хөгжүүлсэн дугуйлаа одоо ингээд ажилуулад бэлтгэл ангид нь орохтон даам шатрын гар нь хөгжүүлж явдаг. За нодлоо бол 2017-аас 18 онд Сэлэнгэ аймгийн энэ цэцэрлэгийнхаа хүүхдүүдээс манай ангийн хүүхэд одоо ингээд аймгийн энэ цэцэрлэгийнхаа шатар даамны одоо аваргаар одоо тодорсон 72 хүүхдээс тэгээд нодлон одоо энэ нэг бэлтгэл анги төгсөхөд Азийн аварга төрсэн байгаа. Багаасаа энэ даам шатар энэ дугуйлан ингээ ажиллуулснаар хүүхэд сонирхолтой болж цаашдаа бол үнэхээр хөгжиж одоо энэ дунд ангийн хүүхдүүдээ би одоо сэтгүү хөгжүүлсэн онцон тоглоомын дугуйлангаар 7 борох
гурамсан гэдэг тоглоом одоо багаас нь эхлүүлээд ингээд том шатлалд ахиулаад одоо дээшээ ингэж ахиж одоо хөгжүүлснээр хүүхдийн оюун ухаан сэтгүүн одоо маш сайн одоо хөгжиж одоо цаашдаа одоо хүүхдүүд маань илүү хурцтай хөгжиж байгаа. За өнгөрсөн одоо 3 дугаар сард багш нарын одоо бүтээл сарын айныг зохион байгуулсан байгаа. Энэ айны хүрээнд манай багш нар хүүхдээсээ суралцах, хөгжих боломжийг хангах зорилгоор сургалтын хэрэглэгдэхүүнийг хийсэн байгаа. Энэ сургалтын хэрэглэгдэхүүн маань дандаа хүүхдийн хөгжлийг дэмжсэн, хүүхэд толонгоо хөгжих боломж бололцоог одоо нээж өгснээр ач холбогдолтой байгаа юм. Үүнд бол одоо суралцсан одоо 6 чиглэлээр багш нар одоо сургалтын хэрэглэгдэхүүнийг хийсэн. Хүүхдийн хөдөлгөөнийг дэмжсэн, эрүүл мэнд, гарын жижиг булчин хөгжүүлэх, сэтгүү хөгжүүлэх, математик талаас хөгжүүлэх сургалтын хэрэглэгдэхүүнийг хийсэн. Энэ хийсэн тоглоом наадгаар хүүхдүүд тоглох явцдаа өөрөө өөрсдийгөө хөгжүүлж байна. Тоглоом наадгаар хүүхдүүд тоглосноор бас өөртөө итгэлтэй, бусдаа бас харилцаа бусдаасаа суралцах юм боломжийг олгож байгаараас илүү давуу талтай. Энэ тоглоомын энэ сургалтын хэрэглэгдэхүүнийг манай багшаар бас манай багшаарч одоо баг дунд дахлах бэлтгэлийн гэсэн 3 секцтэй энэ секцийн хамт олон бас ярилцаад ямар тоглоом наадгаа хийх үү, хүүхдийн нас сэтгүү онцлогт нь тохирсон ийм тоглоом наадгаа хийж сургалтын хэрэглэгдэхүүн дээр ашиглаж байгаа нэг давуу талтай байгаа. Багш нарын мэргэжил боловсролыг дээшлүүлэхэд бүгд найрамдах Солонгос улсын Кокей олон улсын байгууллагатай хамтран ажилладаг боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам, багшийн мэргэжлийг дээшлүүлэх институт, боловсрол соёл урлагийн газрын дэмжлэгтэйгээр удирдах ажилтан багш ажилтан нарын мэргэжил боловсролыг дээшлүүлэн гадаад харилцааг өргөжүүлэх зорилгоор Оросын холбооны улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад ард улс, Таиланд улсад эрхлэгч арга зүйч багш тоогооч нарын туршлага судлах сургалтанд хамруулан ажиллалаа. 2016-аас 2017-18 онуудад Улаанбаатар хотод зохион байгуулагдсан улсын алтан цомруулалтанд хөгжмийн багш инхтүүл багшийн дугуулангийн хүүхдийн найрал дуу, гослол дуу, цэнгээнт бүжиг төрлүүдээр оролцож 1-2 дугаар байр эзэлж алт мөнгөн медаль. 2016 онд Дархуул аймаг зохион байгуулагдсан классик өсвөрийн төгөлдөр хуурчдын улсын уралдаанд оролцож 1-2 дугаар байр алт мөнгөн медаль. 2018 онд бэлтгэл Б бүлгийн төвшөндөр Таиланд вант улсын Чангмай хотод болсон Азийн аврах шалгаруулах шатрын 5 төрлийн тэмцээнд оролцож 1-р байр цомын эзэн алтан медаль. 2016-2017 онуудад хөл бөмбөгийн бүсийн аврах шалгаруулалт тэмцээнд 1-2 дугаар байр. 2019 онд аймгийн аврах шалгаруулалт шатрын тэмцээнд бэлтгэл А бүлгийн Сэлэнгэ сайхан 2 дугаар байр тус оролцсон амжилт үзүүлжээ. Манай цэцэрлэг сүүлийн 3 жилд эцэгхийн хандив тусламжаар 13 сая 29 мянган төгрөгийн аймаг орон нутгийн хөрөнгө оруулалтаар 10 сая 812 мянган төгрөгийн боловсрол соёл шинжилгээ ухааны яамны хөрөнгө оруулалтаар 266 сая төгрөгийн нийт 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалт татаж багш ажилчдын ажиллах нөхцөл, хүүхдийн сурч хөгжих, тоглох, аятаатай орчинг сайжруулах ажлууд хийгдсэн. 2018 онд эцэгхийн оролцоотой 7 сая 152 мянга 900 сая төгрөгийн хандив тусламжаар болон хамт олонны зүтгэл нөөц боломж тусламж зэмжлэгтэйгээр бүтээч ажлын үр дүнд 11 бүлгийн ангиуд, ариун цэврийн өрөөнүүд, хүлээн авах өрөөнүүдэд их засварын ажлыг хамт олноороо шийдвэрлэн засварлаж хийж гүйцэтгэж, орлого нэмэгдүүлж байгууллага 20 сая төгрөгийн зардал хэмнэж чадсан ажил боллоо. Хүүхдийн болон багш ажилчдынхаа эрүүл мэндийг хамгаалах, өвчлөлөөс урьдчилан сэргийлэх ажлуудыг тогтмол чанартай зохион байгуулж, тэднийг эрүүл аж төрөх амьдралын зөв дадал хэвшилд суралцуулах, орчны ариун цэвэр болон эрүүл ахуйн шаардлага ханган ажилласнаар Сэлэнгэ аймгийн эрүүл мэндийг дэмжих байгууллагаар шалгарсан. Хүүхдийг эрүүл өсч байжгаад анхаарч цэцэрлэгийн 473 хүүхдэд эрүүл мэндийн картыг хөтлөн аймгийн эрүүл мэндийн газартай хамтран эрүүл хүүхэд Сэлэнгийн ирээдүйн хөтөлбөрийн хүрээнд 2-5 насны хүүхдийн эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх хүслэг онцлогоонд 424 хүүхэд хамрагдаж эрүүл мэндийн сургалтанд 424 эцэг их хамрагдсан байна. Мөн хүүхдийг эрүүл аюулгүй хоол хүнсээр ханган байгалийн гаралтай жимс цэцэргэн анис аарцаар витаминжуулах, эрүүлжүүлэх үйл ажиллагааг тогтмол явуулж байна. Багш ажилчдын дунд өдөр бүр ажлын байрны дасгал хөдөлгөөнийг тогтмолжуулж эрүүлжүүлэх ажлыг зохион байгуулдаг. Цаашид Сэлэнгэ аймгийнхаа боловсрол соёл урлагийн газар үүсч өгсөний түүхт 60 жилийн аг угтаж манай хамт олон хүүхдийн тоглоомын талбайг тохижуулах, байгууллагын ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, цэцэрлэгийн хашаа хэсэгчлэн засварлах гэх мэт ажлуудыг хийж гүйцэтгэхээр төлөвлөд байна.